Donald Trump хөшөө баярлаа бөмбөгцөн. Гэтэ тэд нэр ураантай хэвээрээ биш. Одоо яах юм бэ? Дахиад бөмбөгдөж. Биби Нетаньяху хийж байгаа юм гэвэл баг багаараа тий Америкчууд ингээл татаа оруулаад ирж тий. Алхамаараа дэлхийн дайн руу явж байна. Алхамаараа энийг хүлээн зөвшөөрөөд ойлгох хэрэгтэй. Алхамаараа энийг энэс болж тий өөрийнхөө ирээдүйг хамгаалах хэрэгтэй. Хөрөнгө олтуудаа хөрөнгүүтээ заавч хамгаалах хэрэгтэй шүү. Хэлж байгаа шүү та хэд заяа. За окей. Тэгвэл ажилдаа орцгоё. Пропаганда хаасаагүй явж эхэлж байна. Хаанхын пропаганда юм бэ гэх юм бол Оросуудын пропаганда, Иран улсын пропаганда, Америкчуудын пропаганда, бас Израиль улсын фейк ньюс хаасаагүй явж байгаа. Гэхдээ энийг юу болж байгаа юм бэ? Яагаад дэлхийн 3 дугаар дайн руу явж байгаа юм бэ? Энийг ойлгохын тулд эхлээ эндээс эхэлцгээе. It's an honor to be here with the first Jewish president of the Mark Levin. Fox News дээр ажилладаг. Fox News одоо юу болсон бэ гэх юм бол зэвсгийн компани пропагандагийн сууг болсон. Fox News бас 2001 онд Афганистаныг бөмбөгдөх ёстой. 2003 онд Иракийг бөмбөгдөх ёстой. 2014 онд Либя бөмбөгдөх ёстой. Нэ гэж явж байгаа. За Mark Levin сая юу гэж хэлсэн бэ гэх юм бол би таадаг Америк улсын анхны еврей ерөнхийлөгчийг танилцуулах таатай. Хэнийг танилцуулж байгаа юм бэ гэх юм бол Donald Trump. United States. Ардн тэ охиных нь нөхөр нь хин бэ гэх юм бол Jared Kushner. Тэ еврей хүн Сауди Арабтай зузаа Ираныг үзээ яддаг, Израиль лоббигийн төлөө маш хүчтэй ажилладаг. Тэ Donald Trump-ын гэр бүлд маш томоор нөлөөтэй. За тэгээд Mark Levin одоо юу гэж байгаа юм бол Ираныг бөмбөгдөх ёстой, Иракийг бөмбөгдөх ёстой байсан, Афганистаныг бөмбөгдөх ёстой бла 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 гэж ярьж байгаа хүн одоо юу гэж нэ цаана ард нь бас дахиад нэг еврей хүн байгаа. Donald Trump-ыг яаж танилцуулж байгаа юм бэ гэх юм бол еврей ерөнхийлөгч. Гэхдээ Donald Trump еврей хүн биш хэрнээ. Ягаад еврей гэж байгаа юм бэ гэх юм бол еврей хүмүүсийн үзэл бодол Израиль улсыг маш хүчтэй төлөөлж байгаа учраас. Donald Trump одоо ингэ нээж юм те. And if he isn't, he should be. Alors Donald Trump еврей хүн биш байсан ч еврей хүн байсан зүгээр. За. Окей. Тэгээд Америк улсын анхны еврей ерөнхийлөгч одоо юу хийсэн бэ гэх юм бол анх удаа Ираныг бөмбөгдсөн. Анхны бөмбөгдөх шалтгааныг та санаж байгаа юм бол зүгээр бид нар Ираныг цөмийн зэвсэгтэй болохоос өмнө тийм бөмбөгдөж байгаа. За. Одоо бас дахиад нэг юм харах хэрэгтэй. Хэнийг харах хэрэгтэй юм бэ гэвэл Pete Hegseth Батлан-Малтын сайд. Сонсцгоо body language-ийг хар. Of almost any American if you had an opportunity to watch it in real time. And I think Tehran is certainly calculating the reality that planes flew from the middle of America in Missouri overnight, completely undetected. Ержинэх юм бол яа. Гайхалтай. Манай онгоцууд Missouri мужаас нисээд хаанч буухгүй 36 цаг тасралтгүй Иран улсын дээгүүр нэг очоод хин ч анзаараагүй ганц хамгаалтын пуужин тий яваагүй. Тэгээ бид нэр Ираныг бөмбөгцсөн. Over 3 of their most highly sensitive sites and we were able to destroy nuclear capabilities and our boys in those Тэгээ өөрийнхөө цэргүүдээ магтаж гин, өөрийнхөө онгоцнуудаа магтаж гин, өөрийнхөө зэвсгүүдээ магтаж гин. Ямар мэдээлэл таадад биднэрт өгч гинэ гэх юм бол бид нэр дэлхийн хаанч байсан зүгээр бөмбөгтнө. Bombers are on their way home right now. We believe that'll have a clear psychological impact on how they view the future. За тэгээ бидний бөмбөгдсөн бидний дөнгөж сая хийсэн үйлдэл шүү дээ. Иранчуудыг нэлээд томоор нөлөөлөх байх. Яагаад гэх юм бол Америкчууд юу хийж чадах юм бэ сая харсан. And we certainly hope they take the path of negotiated peace, but I could not be more proud. За тэгээ би үүсэж байна гэх юм бол Иранчууд бид нартай хэлцлийн ширээнд дээр буцаагаад уулзаад их тайвны төлөө тэмцээсэ. Гэхдээ би манай цэргийн албаных манай онгоцны жолооч нарт амар бахаралтай байна. Эндээс юу авах хэрэгтэй юм бэ гэх юм бол Америкчууд өөрийнхөө цэргийн албаныхаа өөрийнхөө зэвсгээ, өөрийнхөө пуужингуудаа, өөрийнхөө онгоцнуудаа юу гэж боддог юм бэ гэх юм бол бид нар номер 1. Бид нар ялагддаггүй. Бид нар хүссэн газар бөмбөгдөнө. Бид нар зэвсгээрээ зэвсэг хүчингээрээ хүссэн үр дүнгээ хаанч
авчрах боломжтой. Энийг грек, латинээр hubris гэдэг том толгой, их зан. Бид нар чаднаа. Бид нар угаасаа хаа гэсэн. Манай цэргүүд, манай зэвсгүүд бүгдийг нь арчна. Хятадууд ямар ч асуудалгүй, иранчууд ямар ч асуудалгүй. Тэгээ энэ их зан Америкийн зэвсэг хүчин Middle East тэр хавар эдний өөрийнх нь төгсгөл нь болно. Яг үг гэх юм бол ийм их зантай, ийм өндөр эгүүтэй тийшээ ороод бөмбөгдөөд тэгээ одоо хэлсэн ширээн дээр хүрээд ирнэ худлаа. Тэгээ ийм сэтгэл зүйтэй, ийм том толгойтой дайн эхлүүлэх юм бол яадаг вэ гэх юм бол арчигддаг юм аа. Хуцааны харилцаа хөрөнгө олт тийм мөнгөөр мөнгө олох амар сонирхолтой байгаа ч тийм. Гэхдээ амар хэцүү. Хэвч хүмүүс нь ерөөсөж чаддгүй. Ягаад чаддгүй юм бэ гэх юм бол ментор багш байхгүй. Community байхгүй. Одоо сайн сонсоорой. Тийм. Би school community нээсэн. Тэн дээр юу зааж байгаа юм бэ гэх юм бол энэ толгоонд байгаа хөрөнгө олтын бүх чадвараар чамтай хуваалцаж байгаа. Тэрнээс гадна би ямар хувьцаа хизээ ямар ханшаар хэдэн хуваар авж байгаа юм бэ тэн дээр ил тавигдсан байгаа. Чи нөгөө дүр аж бол. За. Манай community-д нэгдсэн хүмүүс одоо 1 сарын байдлаар доллараар тийм ойролцоо 50-60% өгөөж аль хэдийн авцсан байна. За чи миний энэ чадварыг сурмаар байгаа юм бол энэ видеоны эцэст тийм манаар автна чам дэлгэн мэдээлэл өгнө. Тэгээд school community дотор уулзъя. Окей. За тэгээд Donald Trump-ийн гаргасан твитийг хэдүүлээ санах хэрэгтэй. We have completed a very successful attack on 3 nuclear sites. Бид нар ерөөхдөө 3 цөмийн зэвсэг судалгаа үйлдвэрлэл, баяжуулах үйлдвэрлэлийг маш амжилттай бөмбөгдсөн. Тэгээд there is no other military in the world that could have done this. Тэгээд өөр бусад улсуудын цэргийн албах биднэртэй ижлэх хэмжээнд биш ээ. Зиндаанда бид нар шилдэг. Тэгээд одоо now's time for peace. Эний дараа бас дахиад нэг твит явуулсан. Monumental damage was done. Түүхэн баг байгаагүй хэмжээний тий хохирол иранчууд тэр цүмийн зэвсэг мэвсэг үйлдвэрлэдэг баяжуулдаг тий амсан. Obliteration is an accurate term. Бүр ингээд буталсан, будаа олгосон гэдэг бол ер нь бол зөв үгийн сонголт. Тий гих мэдчихлээ. Тэг үнэ юм уу? Яг гэх юм бол хэвлэл мэдээллийн хурал дээр одоо пропаганда ярьж эхлэж байна. Израильчуудын мэдээллүүд нь урсаж эхэлж байна. Төлбөртэй тэ авилга авсан хэвлэл мэдээллийнхэн мессеж одоо урсаж эхэлж байгаа. Ямар мессеж юм бэ гэх юм бол severe damage нэлээд хүнд тэ нэлээд хүчтэй бөмбөгцсөн. Гэхдээ бидний бөмбөгдөл тэ бидний саяны хагасаа бүтэнсэний өдрийн үйлдэл амжилттай байсан юм уу үгүй юм уу? Тодорхой биш ээ. Гинэ. Өчтөр юу хэлж ирсэн бэ гэх юм бол GG. Бид нар дууссан. Бид нар амжилтанд хүрсэн. Ярих юм алга. Одоо юу ярьж эхэлж байгаа юм бэ гэх юм бол арай дутуу бөмбөгдсөн юм шүү гэж эхэлж байна. Тэ? Пир Хексат юу хэлж байгаа юм бэ гэх юм бол тэ? Бид нар Ираныг бөмбөгдсөн шалтгаан юу байсан бэ гэх юм бол тэдний өдөрлгүүдийг устгах. Тэгээ засгийн газар солих ямар ч зорилго байгаагүй. Бид нар яах гэсэн бэ гэх юм бол цэвэн зэвсгийг нь устгах гэсэн. Одоо тэгсэн чинь тий this mission has not been about regime change. Бидний саяны зорилго байсан бэ гэх юм бол засгийн газар устгах ерөөсөө биш ээ. Анхнаасаа ч байгаагүй. Бид нар зөвхөн цэвэн зэвсгийг л устгасан. Тий. Тэгээд Donald Trump spectacular гайхалтай амжилт. Тий. За тэгээд Pete Hegseth юу хэлж байна гэх юм бол тэнд дайн үсэхгүй гайг баха. Эднэр одоо буугаад өгчнөө гэх мэт яагаад бид нар шилдэг. Араас нь юу хэлсэн бэ гэх юм бол anything can happen in conflict. Юу ч болж магадгүй. Бид нэр тэрийг хүлээн зөвшөөрж байгаа. Тэ? Гэхдээ бидний одоо сая хийсэн юм бол хязгаармагтал тийм том юм биш. Бид нэр зүгээр мессеж явуулах гэсэн. Тэгээд одоо JD Vance араас нь бас дахиад нэг мэдээлэл өгсөн. I certainly empathize with Americans who are exhausted after 25 years of foreign entanglements in the Middle East. I understand the concern, but the difference is that back then би Америк ард түмнийг ойлгож байна. Яагаад гэх юм бол өнгөрсөн 25 жилийн хугацаанд бид нар юу хийсэн бэ гэх юм бол бид нар тэр араб орнуудыг зүгээр бөмбөгдөөл тийш цэргүүд явуулаад мөнгөө явуулаад Израиль руу бараг хэдэн зуун тэрбум долларын санхүүжилт явуулаад Украин руу бас мөнгө явуулаад тэгээд энээсээ Америкчууд залхаж
залхаж байгааг би ойлгож байна. Гэхдээ 2001 оноос 2024 оны хооронд ялгаа нь яг юу 2001 оноос 2024 өнөөдрийн ялгаа юу юм бэ гэвэл өмнөх эрх барьж исэн Америк засгийн газрын төлөөлөгч нар тэнэг байсан гэж байна. Дахиад их цаантай үг. Бид нар ухаантай. Donald Trump, Pete Hegseth гэх мэт чинь бид нар амар ухаантай. Өмнө ийм тэнэг үйл хийж исэн хүмүүс нь тэнэгээ бид нар адилхан тэнэг юм хийж байгаа. Гэхдээ өмнө тэнэг үйл хийж исэн хүмүүс тэнэг байсан юм аа. Бид нар биш ээ. We had dumb presidents. Бид нар тэнэг ерөнхийлөгчтэй байсан. And now we have a president who actually knows how to accomplish America's national security objectives. За тэгээ өнөөдөр ялгаа нь юу юм бэ гэх юм бол Donald Trump Америкийг хэрхэн аюулгүй байлгахын сайн мэдж байгаа. Окей. Миний үнцэг юу юм бэ гэх юм бол Америкийн аюулгүй байдал буурсан, бүр эрсдэл нэмэгдсэн. Одоо Иранчууд өнгөрсөн 4-8 жилийн хугацаанд хэдэн мянган террористуудыг Америк руу оруулсан бэ. Мексик Америкийн хил зүгээр задгаа байсан ш таад нарыг контент үзэж хил зүгээр задгаа байсан. За хар мянган хүмүүс нь ийшээ орж ирсэн. Одоо Америкийн бааз бөмбөгдөж магадaltaй, Америкийн усан онгоцнуудыг бөмбөгдөж магадaltaй. Тэгээд Америкчуудын тэр томоохон усан онгоц байлдааны бааз гих мэдчихнэ. Бөмбөгдөх амар амархан болсон. Зүгээр хэдэн дрон явуулаад тэгээ болоо. So this is not going to be some long drawn out thing. We've got in, we've done the job of setting their nuclear program back. We're going to now work to permanently dismantle that. Одоо ингээд яриа нь өөрчлөлт эхэлж байна. Юу юм бэ гэх юм бол энэ бол нэг урт хугацаанд зуурлах юм биш ээ. Бид нар энэ урт хугацааны дайнал ерөөс орохгүй байгаа. Энэ юу байсан бэ гэх юм бол бид нар зүгээр гэлс шагаагаа дүрээд гараа явцсан юм аа. Ягаад гэсэн бэ гэх юм бол тэдний цөмийн зэвсгийн судалгааны ажил тий агцын нойлгож ирсэн юм аа. Одоо бид нар юу хийж байна гэх юм бол Иран улс хизээч цөмийн зэвсгүй болох дээр нь ажиллаж байгаа. Тэгээ Иранчууд одоо буугаад өгөх юм уу? А бид нар хизээч цөмийн зэвсгийг судлахгүй гэж хэлэх юм уу? Үгүй. Иранчууд одоо бүр цөмийн зэвсэг судлана. А тэгээд JD Vance, Donald Trump, Pete Hegseth гэх мэт чи яах вэ? Дахиад бөмбөгдөх үү? Nuclear program over the coming years, and that is what the president has set out to do. Simple principle. Iran can't have a nuclear weapon. That has animated American policy over the past 130 days. It's going to continue to be a driving force of our. Тэгээд одоо нөгөө яриануудаа өөрчилж эхэлж байна. Сонгуулийн амлалтаа бас өөрчилж байна. Ягаад юу ярьсан бэ гэх юм бол өнгөрсөн 130 өдрийн бидний үзэл бодол юу байсан бэ гэх юм бол Иран цөмийн зэвсэгтэй байж болохгүй гэж байна. Гэхдээ сонгуулийн өөрөөр юу сурчсан бэ гэх юм бол би инхтэй амны ерөнхийлөгч би дахиад шиндээ эхлүүлэхгүй гэх юм. Policy in the Middle East for the next 3.5 years. За эх 3.5 жилийн хугацаанд бидний тийм бодлого юу юм бэ гэх юм бол Иран цөмийн зэвсэгтэй байж болохгүй. Тийм юм бол Ираныг одоо дахиад бөмбөгдөх ёстой. Араасуу? Сонирхолтой. Тэгээ хэвлэл мэдээллийн бас ажиллаа хийж эхэлж байна заяа. Юу юм бэ гэх юм бол senior officials considered they did not know the whereabouts of Iran's stockpile of near bomb grade uranium. Америкийн удирдлагууд өндөр алтан тушаалтнууд юу хүлээн зөвшөөрч байгаа юм бэ гэх юм бол Иран улсын 60% агуулмжтай баяжуулсан уран хайчсан бэ мэдэхгүй байгаа. Яг гэх юм бол Иранчууд тэрийг аль хэдийн нууцсан байхгүй юу? Одоо тэр 60% агуулмжтай ураныг Иранчууд юу хийж байгаа юм бэ гэх юм бол нэмээд баяжуулж байгаа. Зүгээр хаяхгүй шүү дээ. За, we are going to work in the coming weeks to ensure that we do something with that fuel. Гинэ. Бид нар эр хэдэн 7 хоногуд хэдэн саруудын хугацаанд бид нар юу их юм бэ гэх юм бол тэр баяжуулсан ураны асуудлыг шийдвэрлэнэ. Дипломат харилцаагаар одоо Америкчууд ямар ч нүүргүй болцсон. Угаасаа Иранчууд тэр цөмийн зэвсгээ буугаад өгөхгүй болохгүй. Одоо улам цөмийн зэвсгийн араас нь явна. Тэгээд одоо юу болж байна гэх юм бол Иранчууд угаасаа тэр урана бууж өгөхгүй юм чинь Америкчууд дахиад бөмбөгдөх болно. За тэгээ энэ араас нь Биби Нетаньяху шууд ажилдаа орж байна. Алтан тушаалаа аварсан. Шүүх хурал дээр очих шаардлага болцсон. Одоо Бенjamin Нетаньяху ямар үйлдэл хийх юм бэ гэх юм бол Зеленскийд яг адилхан үйлдэл хийнэ. Тэр юу юм бэ гэх юм бол дайн болчлоо. Сонгуул байхгүй шүү guys. Тэ. За нэмээд юу хэлж байгаа юм бэ гэх юм бол хэдүүлээ амар гой сонсцгоо. You asked about the enriched uranium. Well, look, we're following that. Хэвлэл мэдээллийн юу та нар юу асуусан бэ гэх юм бол Иранчуудын
баяжуулсан уран яасан бэ? Хаана байгаа юм бэ? Зөв юм асууж байна. Бид нар тэрийг судалж байгаа. Араас нь мөрдөж явж байгаа. We've been following it very closely. Бид нэлээ анхааралтай хаагуур хаана байгаа юм бэ судлаа явж байгаа. I can tell you that it's an important component of a nuclear program. It's not. Зүүмийн зэвсэгтэй болохын тулд тэр баяжуулсан уран бол чухал. Ганцхан хамгийн шаардлагатай юм биш. Тэр пуужин байгаа, сателлит байгаа гэх мэт шин тэ. Технологи бас байгаа. The sole component. It's not a sufficient component, but it is an important component, and we have interesting intel on that. Биднэрт юу байгаа юм бэ гэх юм бол аюул сонирхолтой мэдээлүүд байгаа. Тэр уран хаана байгаа. Which you'll excuse me if I don't share with you. Гэхдээ би таатай өнөөдөр ингэ хуваалцаж болохгүй. Дональд Трамптай мэдээж хуваалцсан. Ямар зөв. Дональд Трамп хөшөө баярлаа бөмбөгцөнд. Гэхдээ тэд нэр урантай хэвээрээ биш. Одоо яах юм бэ? Дахиад бөмбөгдөж байгаа. Биби Нетаньяху хийж байгаа юм гэвэл багаараа тий Америкчууд ингээл татаар оруулаад ирж тий. Та зүгээр Google дээр Thucydides trap гэдэг нэг судалж байгаа. За тэгээ пропаганда бүр ингээд өстой амар хүч авч байна тий. The minute this regime disappears, everything changes instantaneously, and I know a lot of people are already. За энэ хүн хин бэ гэх юм бол хуучин Иран улсын Шаа одоо хаан гэж одоо хэлж болно. Тэрний хүн тэр одоо гинт ингээ гарч ирж байна. Телевизээр. Тэ? Хаасайгу гарч эхэлж байна. Яагаад? Яагаад гэх юм бол Израиль улс энэ хүнийг санхүүжүүлдэг, дэмждэг. Америкчуудыг бас энийг санхүүжүүлдэг, дэмждэг. Яах гэдэг юм бэ гэх юм бол Иран улсын засгийн газрыг арчсныхын дараа энэ хүнийг тэндээ ингээд тавьж байгаа байхгүй өөрөөхөө боолоо тавьж байгаа. За энэ хүн юу хэлж байгаа юм бэ гэх юм бол Иран дотор гайхалтай өөрчлөлт болж эхэлж байна. Тэ? Одоо байгаа засгийн газар ард түмний дэмжлэг алдчихээн. Excited about the prospect of being able to help us rebuild our country. Тэгээд Иран улсын ард түмэн бүр ингээд тэсэн ядаж хүлээж байгаа намааг бид нарыг тэ улсаа аврахын төлөө And make Iran great again. Тэгээ make Iran great again гэдэг одоо үг та ингээд анзаараарай. CNN, ABC, NBC, Politico, New York Times, Washington Post хаасайгуу гарч эхэлнэ. Тэ? Энэ хүний ингээд нүрийг хартаа. Миний улс бөмбөгдөж байна. Удахгүй би ирэх мэдлэлтэй болох нэ. Удахгүй би тэ Израиль Америкчуудын хүүхэлтэй болж тэндээ томилогдно. Окей, эндээ зогсоогүй. Одоо Donald Trump араас нь юу бичсэн бэ? It's not politically correct to use the term regime change. Тэ? Засгийн газрыг устгах нь огцруулна, солино гэдэг чинь одоо ашиглах зөв үг биш л те. Гэхдээ өнөөдрийн Ираны энэ режим тэ харгас засгийн газар Ираныг make Iran great again, Ираныг буцаад гоё болгох чадахгүй юм бол why wouldn't there be a regime change? Яах гэж тэр засгийн газрыг солихгүй гэж MIGA make Iran great again. Одоо бүх инфлюенсерууд одоо мөнгө авсан инфлюенсерууд юу дуулах юм бэ гэх юм бол энэ дууг дуулнаа. За, Trump floats regime change. Trump ярьж үзэж эхэлж байна. За, make Iran great again. Хандлал авах болов. Хүмүүс намайг хэрэг шүмждэг бол. За, тэгээд хэвлэл мэдээллийн Fox News-аар ингээ явуулчих, сонгуудаар ингээ явуулчих, энүүгээр явуулчих, CNN ингээ намайг дэмжих байлгүй те. Энд тэнд баахан инфлюенсерууд те хүмүүсийн тархиг годог хүмүүс за make Iran great again на хэр явах юм бол та хандлт авч чадах юм болов гэд одоо PR кампэйн яваад эхэлсэн. Тэ. Jerry Vance өчтөр юу гэж хэлсэн бэ гэх юм бол regime change биш ээ. Pete Hegseth regime change биш ээ. Тэгээд нэг юм уу хоёрхан өдрийн дотор салхи тэрчтэй ирэхсэн. Тэгээд Нетаньяху Иранчууд үргэлжлүүлээд цөмийн зэвсгийн араас нь явах юм бол бид нар дахиад пуужинднаа. Лебанонтэй яг адилхан. Бид нар пуужинднаа. За эндээс юу ойлгож авч байгаа юм бэ та? Эндээ зогсоогүй. Иран бууж өгөхгүй. Тэгээд далаагаараа тээвэрлэх нефтний тэ
нефт тээвэрлэх үртэг одоо өсөд эхэлж байна. Энэ зөвхөн эхлэл шүү. Хөрөнгө хамгаалаарай. Тэгээд бид нартэй зөв хөрөнгө олт хиймээр байгаа юм бол 75 00. Эндээ өнгөрсөн 2-3 жилийн хугацаанд тэр чигт зөв судалгаа бэлтгэсэн хөрөнгө олтын сангууд байгаа, олон улсын дотоодынх тий хувьцаанууд байгаа, багцууд байгаа. Тий бага мөнгөтэйч, их мөнгөтэйч бүгдэн тохирох хөрөнгө олтын шийдлүүд байгаа шүү. Хэрвээ та манай Эдүрэ Цэгцэл бит хоёрын Earn Invest Be Free School Community-д нэгдэхийг хүсвэл яг одоо үзэж байгаа бичлэгийнхаа хамгийн ихний линк дээр дараарай. Линк дээр дарснаар манай School Community-гийн ерөнхий мэдээлэл гарч ирэх ба хамгийн түрүүнд та school дээр өөрийнхөө профайлыг үүсгэх юм. Профайлаа үүсгэхийн тулд та заавал нэг зураг, өөрийн овог, нэр болон мэйл хаягаа оруулах шаардлагатай. Профайлаа үүсгэсний дараа та join гэж дараад Visa карта холбоно. Visa карта холбосноор сарын $29 төлбөр нь шууд татагдаад та манай community-д нэвтрэх эрхтэй болно. Манай community-д орж ирснээр юу байгаа юм бэ гэвэл одоо аль хэдийн 10 компанийн үнэлгээ, түүний Excel файл, давтамжтай ордог зах зээлийн шинжилгээ, судалгаа болон анхан шатны бүх суурь мэдээллүүд орсон байгаа. Мөн та надтай холбогдоод бүх зүйлээ асуух боломжтой. Хэрвээ танд сонирхолтой санагдчих байвал манай community-д нэгдээрэй.